байна. За энэ онд улсын хэмжээнд 384.2 мянган гаад үр тариа тариалнаа. Өнөөдрийн байдлаар хаврын тариалалт улсын хэмжээнд 73%-тай явагдаж байна. Сар тахлын дэгдэлт хизээ намжих нь хүн төрөлхтөнд тодорхойгүй байна. Тиймээс энэ жилийн тариалалт ургац сураалтад онцгой анхаарал хандуулж байгаа юм а. Салбарын сайд улаан өнгөрсөн амралтын өдрүүдэд газар тариалангийн зарим бүс нутагт ажиллаж хаврын тариалалтын явц байдалтай танилцжээ. Тэгээ тариалалт ерөнхийдөө жигдрээд ингээд шовтрох тал руу орчлоо. Одоо бидний анхаарал тавих юм ургацаа хурааж авах. Түүнийг хадгалах асуудал дээр л ерөн онцгой анхаарах хэрэгтэй байна дээ. Одоо бол тосны ургамал, малын тижээл За тэгээд дээрэс нь одоо хүнсний ногоон дотроос болвол манжин, шар манжин болвол жаахан хугацаа хойшлох бах. 6 сарын эхний 1-10 хоног доторх хөдөлтийг өнгөрөөгөөд олцоо тарьдаг. Тэгээд тэр хэмжээндээ манжин болвол бид нар 500 гаруй гаад тариалдгийн одоогийн байдлаар 200 гаад гаа тариалдсан. 300 гаруй гаад дутуу явж байгаа. Тэгээд 250 гаад улаан буудаа. Одоо дахиад 200 гаад ногоон тижээр тавина. Ингээд манай одоо аргалсан буучны нөхөр санг ажи хойрон суурин бол ямар ч байсан газар нь гарцтайгаа ургамалтайгаа хүмүүсүүд нь хөгжилтэйгөө ийм сайхан байна. Энэ жил одоо би ахмад түний хойд одоо ургах зарим мал тарган хүмүүсүүд ирүүл байгаасай л гэж бодож байна. Улсын хэмжээнд 384.2 мянган гаад үр тариа тариална. Үүнээс улаан буудай 87%, төвөнс хүнсний ногооны тариалалт 56-87% байна. Хүүхдүүд цахим